뭐라고요? 아, 마카 알아라. 맛있겠다. 먹어봐. 제발. За, өглөөний тефтэл. Oh no, энэ хараа хоолоо идэж ийн гэсэн чинь компьютер дээр дэлхийгээс доллар татаад байж байгаа байх даа. Одоо энэ бодвол одоо энд одоо ингээл хувьцаа coin moin алтны үнэ ханшны талаар судалж байгаа байх даа. Pro gamer болох гээд л дэлхийгээс одоо маш их доллар татаал байж байгаа байх даа. 이게 거예요? 카페요? За. Өдрийн мэнд о о о аав хүү гурвын аялал бол эхэлж байна. Бид гурав болвол одоо нэгэн газарт очих гээд явж байна. Юу вэ? Ямар эвгүй газар яваад байна. Аа. Өнөөдөр болохоор амралтын өдөр байгаа. Би ч амарж байгаа, манай хоёр ч амарж байгаа. Ээж нь болохоор Монгол руу явсан учраас аав хүү гурав өнөөдөр нэг оройг хамтдаа өнгөрүүлэхээр бол Канвондо хотын Хүнчон гэдэг газарт бол ирсэн байна. Яг одоо бол маш гоё цас орж байна. Нэг зорьсон газараа ирсэн юм чинь бол цас орвол бүр гоё. Жоох эрт ирсэн учраас бид хэд яг энэ хажуу талд нь аймар гоё хөөрхөн кофе шоп байт юм байна те. Тэр кофе шоп руу орж кофе уунгаа уур амьсгалыг мэдрэн. За, тэгээд энэ кофе шоп бол ийм шинэ жилийн юугаараа чимэглэлийг бол хийсэн байна лээ. Өнөөдрийн хонох газар руугаа бол орно байгаа. 여기예요? Come in. We are open. оо. Гүслээ хараарай. Аа, за. Ай. Ай. За, go go. За, ийм гоё хөөрхөн кофе шоп байна. Шинэ жилийнхаа чимэглэлд бол орцсон байна. Одоо Европ стилний кофе шоп байна. Оо, зүгээр. Чам чам. 선인장 이거. 짠. 근데 아빠 이거 뭐예요? 섞으라는 거예요? 치즈케이크, 초코 쿠키. 근데 음. 내가 속이 아파서. 이게 뭔 뜻이에요 근데? 그러니까. 야마. 자, 오, 오 여기도 있네. 카페 쿠즈. 여기 아니에요 아니에요. Янз бүрийн жижиг сажиг юм л ихтэй. За. 오! 오 봐봐. За, ийм хөөрхөн жижигхэн юуг ийм гоё тогтчулчихсан байж штэ. За, нэг Европ стилийн болгоо тавьсан байна. Вау. 아빠 여기 뭔지 알겠어. Шинэ жил. За араараа. За, бидний захиалсан юу нь бол яг тэнд харагдаж байна. Каннаро хантужип гэсэн байна. За, энэ бол ийм шавран байшин. За, тэгээд энд галаа асаад сууна. <laughs> За, тэгээд тэр жижиг жижиг байшингуудад бид нар бол өнөөдөр байх нэ. Тэгээд өнөөдрийн зорилго бол юу вэ гэхээр 13-наас 14 шилжих шөнө солирын бороо 150 ширхэг солирын бороо орно гэсэн тийм үзэгдэл гарах юм. Тэгээд тэрийг бол бид энд орой шөнө харах зорилготой. Гэтэл цас ороод яаж байгаа болохоор яг харагдах үгүй яг мэдэхгүй ч гэсэн ямар ч гэсэн ирсэн байна. Тэгээд яг аав хүү гурав цагийг бүр хөгжилтэй өнгөрөх байхаа. Окей. За, бид гурав нь ирсэн. Солонгосын уламжлалт шавран байшин. Орлоо. 없어요. За, оронгуутаа эндээ бол гал тогооныхын хэрэгсэл байна. За, орсон чинь шууд ингээд хөргөгч, телевизэр, за манайд нь энэ. 됐어. За, 0 нь эндээ бас хөөрхөн юм 0-той. 아빠. За, тэгвэл одоо энийг сайхан онгойлгоод. 오! 이승 멋있다. 좋다. 아, 엄마. За, жоохон тогтчихлоо. Хөнжлнүүдээ тавиад жоохон буудан марк юм үүсгэлээ. За, одоо хамгийн гол нь хоол хүнсээ. Асахи. За, хийж байсан уснууд, кола. Жисэн. За, энэ Costco-гийн боо, ус үзэм. За, махаа идэхтэй юу байна? За, 200원이야. рамен, сүү, тараг орой, үхрийн мах. 얼마 줬어? 나 100원. За, энэ за гадаа үлгэрийн юм шиг л гоё гоё. Цас орж ин да. Одоо бид нар энд болохоор ингээд ерөнхийдөө юмаа хийгээд галаа асаагаад махаа шарж идэх төлөвлөгөөтэй байна. 이거 근데 나 Нэг л хүн дутуу байна. 어, 빵이다. 어? 엄마. 그치. Нэг л хүн дутуу байна. За, бүгдэнд нь Hi. Hi. За, бид Hi everyone. 아니 조용히 해봐. эхний ээлжиндээ 삼겹살. 응. Одоо би аав тэнд гал асааж өгье за. 음. 아빠. 나 내가 뽀개버릴. 아니? 너 진짜 부셔. 아빠. 겁나. Аа. Бид эд болохоор гоё 삼겹살аа шарж идэнэ. Тэгээ дараа нь үхрээ шарж идэнэ. Тэгээд энэ рамены төмпөн байхгүй байна. Тэгэхээр бид нар үхрийн махны тавцан дээрээ раменоо шарж идэнэ. Окей. 나 뭐 그러면. 너 알아들었냐? Аялал бол ингээд эхэлж байна. Гадаа янз юм байна. 그렇게 뜨겁진 않아요. 짠. 짠. 아빠, 그렇게 뜨겁진 않아요. 따뜻하지 않은데? 그러네. 네, 제일 좋은 거는 여기에다가 이제. 아니, 이거 매운감이야. 군사. 아빠? 어. 이거 거기에다 부어주고요. 좀 저기 있자. За, одоо галаа асаанаа. Гүйцэд раменаа буслаж байна. Боол боо галаа асаана. Тэгсэн чинь галныхаа хушууг авчираагүй юм байна. Гэхдээ Монгол хүн аргалнаа. Уламжлалт арга бол байна штэ. За, янз янзын. 마트에서 와, 아빠? 네. GS 25 있으면 저 짜파게티 살 수 있어요. 네. Үхрийн махаа болоо шарж байна. За, Солонгост ерөнхийдөө одоо ингээл харанхуй болж байна да. Манай байшин энд. Оо, гүйцлийн гол бооцооц галаа тэнд тавьчихсан. 아빠? Цас мөсний орон ороор. Яа. Үхрийн мах. Ямар байна? Амттай байна уу? Мм. За, энд нь бүр өстө гал асаа зүгээр өстө янз. Цаана зүгээр өстө нэр цас будраал зүгээр. Янз юм байна. Цэвэр агаар. 몰아친다. Өглөөний мэнд. За, бид гурав өстө сайхан амарлаа. Тэгээд энэ байшин бол аймар тийм дулаахан. Тэгээд нэг тийм чулуун, цахилгаан чулуун хадаалт гэх юм уу? За, энд болохоор ийм бойлер нь байгаа. Тэгэнгүүтээ энд цахилгаанаар халаагаад тийм үү? За, бид гурав өчигдөр орой одоо харах гал хоёр өнгөрөөгөө боссон. Даанч тэгсэн ерөөсөө цас ороод ерөөсөө тэнгэрт ямар ч од харагдаагүй. Тэгээд бид гурвын юу бол фейлдсэн. Гэхдээ яг юм гоё. Сайхан цэвэр агаарт цастай. Гоё сайхан амарлаа. Одоо ингээд гоё битүү гоё цастай. Үхрийн мах шарж идчихэд яг энэ хажуу талд байгаа нэг уул байгаа. Тэгээд бид хэд уул гарна гэсэн зорилготой ирсэн байгаа. Пальбунсан гээд байгаа. 8 юм оргилтой жижигвтэрдүү уул. Гэхдээ мэдээж бол тийм амар бол биш. За, яг ийм гоё цастай гарч байгаа гэдэг утгаараа яг. Гоё байгалийн үзэсгэлэнт мэдрэх байхаа гэж бодож байна. За, Гуолбогийн шарсан мах. Аав нь ямар ч юунуудаа бүгд сайхан цэвэрлэчихлээ. За, одоо энэ махаа идэл хүч ороод тэгэл. 아, 익은 거예요? 근데 이거? Одоо 익었어. гарна да. 더워. 이게 뒤집어야 되지 않아요? 있어요. За гүйцлээ. Ямар байсан бэ? 좋았어요. 좋았어? 좋았어 영. 아, 안 좋았다고. 좋아요. 아니 그건 바뀌고 안은 따뜻했잖아. За ингээд гаръя даа. Сайхан амарлаа. За юм юм сайхан цэвэрлэчихлээ. За одоо. За бид хэд дараагийн маршрут руугаа явах гэж байна. Өнөөдрийн highlight ууланд авирнаа. 아빠 해발 몇 미터예요? Yeah. 그거 아니야. За энэ бол Пальбунсан буюу 8 оргилтой уул байгаа. За 1 2 3 4 5 6 7 8. Жижигхэн мөртлөө далайн түвшнээс дээшээ нэг 300 хэдэн метр гэж байгаа юм заяа. Харьцуулах юм бол жоохон намхандуу. А гэхдээ нилээн ингээ харсан чинь хад асга нилээн өндөртөө 8 оргилоо ингээс ингээ дамнаа дамнаа дамнаад тэгээд тэр талаараа ингээ бууж ирдэг юм байна. Бас л амаргүй юм байна. За одоо болохоор юу гэдэг юм цас орчихсон. За ийм байгаа учраас яг гарагдах нь уу үгүй юу мэдэхгүй байна. За энэ хоёрын бэлтгэл гэж нэг юм. Хайчих байгаа. Бөөмөд. За би ч гэсэн нэг бэлтгэл ерөнхийдөө жоохон тааруухан бээлийгүй. За өмд зүгээр нэг энгийн өмд гэдэг ч юм уу. За юу ч гэсэн гаръя тэнгэр мэдэг. За тэр уулын тэнд болохоор машина тавьчаад бид хэд ингэж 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 алхаж байна. За маш цастай байна. За энэ ерөнхийдөө хүмүүс эндээс ингэж алхаад одоо тэр яг чигээр байгаагаас эхлээд ингээд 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 эхний оргил 2 3 4 5 6 7 8 ингээд явах нь дээ. За бид хэд авирах гэж байгаа нь болохоор Пальбунсан гээд 100 уулынхаа нэгдэгээ ордог. За далайн түвшнээс дээшээгээ хамгийн өндөр оргил дээр хоёр дахь оргил нь болохоор 234 7 м өндөр юм байна. 8 оргил дамжаад ингээ буудаг юм гоё уул юм байна. А 3 цаг 30 минут болдог гэнэ. Гэсэн хэдий ч ингээд зам хаагдсан гэнэ. 2 сарын 12 сарын 1-ээс эхлээд 3 сар хүртэл юм биш. 3 сард бол нээгдэнэ гэдэг чинь. Тэгэхээр тэгэхэд эхэндээ энэ болохоор ерөнхийдөө бол өвөл болохоор зам нь хэцүү болохоор тэгсэн яасан гэнэ энэ хоёр бүр баярлалдаад. 아니 이렇게 엇갈래. А тийм. За за за. 저희가 갈 때마다 계속 엇갈라 일어나요. Хавар ирж цөмөөрөө гаръя за окей. 어떤데요? За за за. Ерөнхийдөө бол их гоё бол байна. Заавал дараа нь заавал гарна. Ингээд энд хүрээд уулын аялал өндөрлөж байна. А гэрийн зүг харъя да. За энд болохоор энэ Хүнчоны байгалийн гоё очих ёстой газруудын нэг 이게 байна. 산들이에요, 아빠? 9 газар байдаг гэнэ. 아빠 이게 нэг дээр 홍천 구경. өөр уул руу явъя тэгвэл. 가자. 오케이. 알아서 출발. 출발. 와 신나게. 아빠 이거 다 다른 사람 거예요? 다른 걸 거야. 신나게. 어린이 가라. За бид гурвын аялал ерөнхийдөө энд хүрээд өндөрлөж байна. Сайхан амарлаа. Монгол одоо яг л гоё юм байгаа бах та. За гүйцлэнгийн хоёр дахь нь. 오. 이거 가운데 안 하고 사선. 저요? За чи. За. 가운데. 야. 아니 요새 그냥 던져. 됐어. За бид гурав нь 이렇게 되는 거 아니에요? боулинг тоглохоор ирсэн байна. 봐봐. 그쪽에 다음에 이렇게 되지 않아요? 아. 아, 왔잖아. За Гүнсэнгийн сүүчин бөмбөг. О о о о о. За. О. 와. 까비. За 갑시다. 총 점수가 그게 나와 있어요? 어, 어떤 시대? 아빠가 80, 90, 13, 너는 26. 뭐야, 네가 제일 많네?